26 оны эхний хоол ямар хоол юм бэ? Түхэн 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 түхэн. Төмсний хүчмэл баяр хүргэе. Чи ямар гоё залуу вэ? Баярлалаа. Вау. Салат нь хүртэл эрүүл салат. Ямар хэм шанаад юм бэ? За нэг санаа үзүүлж. What? Аа гэж санаа. 26 оны эхний шинэлт явсан миний охин. Тэгвэл яаж хүн Яа, ямар сайхан охин гэхээр ийм охин байдаг. Ямар хүн тооч юм бэ миний гүжиж юм. Хүн тооч маань үгүй юу? Тэр чи бараг 10 кг болчих. Үү, толгойг нь. Бараг шуудаа алдсан байж тээ. 10 шуудаа гурал алдсан байж тээ. Догшин авчихгүй. Солиороод байгаа юм бэ? Догшин авчихгүй. Аа, охин хамаагүй битгий суулгаарай. Оо, өстө сайн бөлөгдөг хүн багч вэ. Аа, айчлаа айчлаа битээ цалин мадамаар яагаад. Өө чи юм. Өдөөд байгаарай. Шинэ оны эхний өдөр хэрэг амар байв уу? Шинэ охин маань уйллаа. Аавынх нь шүд өглөө. Бид хоёр жоохон цуул байна бай. Энэ гэрт ганц болж үтж байгаа юм би л байна. Би ээжтэйгээ жаргалтай байна тэгэл. Ана ада гурван мөр. Хой ядаргаатай. Уцдаггүй. Бисээ гарчаад ирсэн чинь манай охин нөө баасаа хураагаад амар уйлсан. Муухай хавз манай. Юу. Цээж мэж рүү жоохон хатуу ингээд байна уу юу? Энэ хаалгыг онгойлгохоор амар хүйтэн орж ирж шít. Яах юм? Аа, чи миний охин ээжтэй ирэх гэж байсан чинь нэг сонин сонин царай муутай ах миний охиныг аваад яваад байна уу? Оо тий. Сайхан царайлаг охин ш. Хандмаа гэ. Са баас нь гацсан чинь манай охин бүр хямраад, эмээ нь хямраад, аав нь хямраад хамаг ганц хямраагүй хүн би юм шүү. Би яг яаж зөв юм бэ? Миний хямралтын сэтгэл зүй хаана байна? Оо. Энэ нэг зурагттай болчих айгүй хэцүү юм оо. Зурагтаа үзээд. Яж хат энэ нэг хоолны нэвтрүүлэг үзсэн чинь яас их юм шарддаг юм бэ? Сайн уу миний YouTube бандуудаа. Ээж бид хоёр энэ чаа явах гэж байна. Манай ээж явах гээд ээж нь царай харагдаж байна уу? Минийх ч бараг харагдахгүй байна. Бид хоёр сая унтаад та баларлаа. Тэрийг энэ талаар гоё ярьж өгье заа юу та бүхэнд. Тэгээ ямар ч тач бид хоёр одоо явж байна. Ингээд энэ Ибагийн сургуулийн эмнэлэг байна. Энүүгээр ингээд доош ороод миний төрсөн эмнэлэг байгаа. Гэхдээ тэр ч хамаагүй л дээ. Ээж. Хөршүн ээж. Ээж бид хоёроос сэрүүлэг тавьсан. Сэрүүлэг маань дуугараагүй. Тэгээ бид хоёр бүр яараа гараад ирлээ. Тэгээ ээж идэхдээ яах вэ? Тэгтээ зүгээрээ бид хоёр цоглог байна. Баяртай. Автобусандаа суучихлаа. Миний нүүр ингээ барзаагаад байгаа шүү дээ. Тийм хажуудтай. Энд шүү дээ. Таны тал. За ээж хоёр хоцроод хоцорчлоо гэж бодоод амар яраад ирсэн чинь манай онгоц хойшлсон байваа. Яаралтай байсан байна. Яаралтай байсан байна. Бид хоёр одоо нэг хоол идчихээд би ээжийг цаашаа оруулчаад явахгүй бол. Охиндоо санаа зовж байна. Та хөөрхөн юм. Манай ээжтэй аймар хөөрхөн юм аа. Яаж юм царайлаг гэдэг байна. За, одоо ээж онгоцныхоо тийш орох гэж байна. Нөр орсон. Тий, нэг гурван хүүхэд байсан, монгол хүүхэд, тэгээд ээжтэй хамт орно, заагаад өгөөч гэд тэгсэн байхгүй. Тэгээд заа гэсэн. Тэгээд өөртөө алга болчихлоо. Энд явж байгаа юм шиг тий. Тийшээ тэр өндөр тэр цааш хардаа. Үгүй ээ. Малгайгүй хүртэхтэй байсан шүү дээ. Харин тийм малгайгүй. Тэр талаас орд юм. Тэр талаараас орж Тэр болно. явж штэ, тэр малгайгүй хүртэхдээ хав тийш орох гэж байна штэ. Уйлахгүй. Үгүй шүү дээ. Үгүй юм чи. Аа. Ингээ юм уу? Энэ билет яах вэ? Одоо барь явах юм тий. Тий. Паспортоо бариад явна гэсэн. Аа, тэгээд Харин яа юу гэлээ? Ээжийг гаргаж өгчөөд гэртээ хүрээд ирлээ. Тэгээд миний мөөм нөгөө саагаагүй байсан болохоор байн байн бийцэн заяа. Тэгээд л ингээл гэртээ ирсэн чинь ингээл бүх аяг таваг угаачихсан заяа. Өчигдөр ингээд ээжийг би орхичихоо гэд хэлчихээд тэгээ мартчихаж тэгсэн чинь бүх аяг таваг угаачихсан. Тэгээд ээж өөрөөрөө орсон чинь ингээ ээж өөрийнхөө гэртээ хүмүүс ингээ бүх хувцаснуудыг угаагаад эвхээ тавьсан. Тэгээд ингээд бүх хөнжлөн тав мавгаа ингээ эвхээ тавьсан заяа, хөөрхий минь. Зарим хүн тэнд нэг аймар юм хүнд биш юм шиг юм амархан л юм шиг санагдчихлаа л та. Тэгэхдээ ингээд хөөрхий ээжийг байхгүй бол миний охин угаах юм чинь гэж бодоод ингээд миний өмнөөс бүгдийг Йоо. Би влог үргэлжлүүлж чадахгүй нэ манайхаа. Ямар ч тэгээд удахгүй угаасаа ээж маань 2 3 сарын дараа ирнэ л дээ. Тийм болохоор та нар маань ч гэсэн манай влогтой хамт байгаарай..